Манай улсад 80 гаруй төрлийн малын гоц халдварт өвчин бүртгэлтэй байдаг. Тэднээс цөнгөлөн тохиолдож байгаа 3-4 төрлийн өвчин малд халдварлаж байгааг тогтоож. Хэрвээ малын вакциныг цаг тухайд нь чанартай хийгээд байвал малын өвчнөөс сэргийлэх боломжтой гэж үзэж байна. Мал 2 тохиолдол байгаа. Төв Говьсүмэр аймгийн Сүмбэр, Төв аймгийн Баян сумд онцлогдсон. За, цэцгийн тархалт бол нэлээд олон газар харсан тархалт нэмэгдсэн юм байдалтай байна. Ялангуяа одоогор бол 9 аймгийн 60 орчим сумд бол онцлогдсон байдалтай байна. За, бог малын эмэлзэн өвчин бол Ховд аймагт онцлогдсон. За, одоогор бол вакцин жил бүрүүлгийгдсэн. За, нэмжил гаралт одоо бүртгэдэг байна. Вакцины хүрэлцээ дэдийлэн сайн биш байх шиг байна. Жишээ нь цэцэг өвчин бол сайн вакцинад байх юм бол тарах магадлал бага. Өөрөөр хэлбэл тэмцэх арга хэмжээ бол шийдэгдсэн. Ганцхан нөгөө тархалтын хурд вакцины үйлдвэрлэлийн хоёрын хооронд бас тохирохгүй байна. 2016 онд малын гоц халдварт өвчнийг вакцинжуулахад 21 тэрбум төгрөгийг төсөвлөж байсан. Үүний 11 тэрбум төгрөгийг нь засгийн газрын нөөц сангаас гаргажээ. Манай улсад нийлүүлэгдэж байгаа вакциныг урд хөрш болон бүгд найрамдах энэтхэг улсаас авч байгаа юм байна. Тендер зарлаж ингэж нийлүүлдэг байгаа. За, одоогор бол шүлхий юм бол энэтхэг вакцины шүлхий нийлүүлж байна. За, бог малын мэлзэнгийн хувьд бол хятадын вакцин таригдж байгаа. За, цэцэг өвчнөө хөөд бол биогамдат үйлдвэрлэдэг цэцгийн эсрэг одоо вакцин ашиглаж байна. Малыг эрүүлжүүлж вакцинжуулахад 2017 онд 9.4 тэрбум төгрөгийг төсөв шаарлагтай байна. За, малаа эрүүлжүүлж байж Монгол улс гадаадад махны экспортыг нэмэгдүүлэх шаарлагтай. Махны экспортын тухайд бүгд найрамдах Хятад ард улс болон Оросын холбооны улстай хамтарч ажиллахаар гэрээ хэлэлцээрийг хийж хэлсэн байна.